За 7 дугаар хэсгийг хүлээн авч үзнэ үү? 8 дугаар хэсгийг оруулаад Безулок анime маань дуусах учраас энэ 7 дугаар хэсэг жоохон богинохон болчихсон шүү. Бас хэдүүлээ аль хэдийн мянгуулаа болчихсон байна лээ. Энэ хүртэл дэмжсэн та бүхэндээ дахин баярлалаа. Цаашид ч бас дэмжээрэй гэж хүсэж байна. За дараагийн хэсгийг хүлээн авч үзнэ үү? Рим багасаа л ахыгаа мундаг гайхалтай гэж бодсоор иржээ. Мөн хинээс ч илүүтэйгээр ахыгаа ялагдах дургүйг мэддэг. Сааж багасаа л дэлхийн шилдэг довтлогч гэсэн мөрөөдөлтэй байжээ. Тэгээд нэг өдөр Рим тоглоомороо тоглож байгаад хөлбөмбөг тоглож байгаа ахыгаа хараад би ч бас ах шигээ дог мундаг болмоор байна. Би ч бас дэлхийн шилдэг довтлогч болж чадах болов уу гэд ахынхаа дамжуулсан бөмбөгийг очиод зогчдیں۔ Сааж дүүгээ хараад Рим надтай цуг хөлбөмбөг тоглол. Чи хоёр дахь шилдэг довтлогч болж чадна с гэсэн байдаг. Исагигийн ээж аав хоёрын хойно Бачирагийн ээж нь бас суучихсан байдаг. Хоёр талч бүүн баяр. Ялангуяа Бачирагийн ээж нь хүүгээ манай хүүтэй тоглож байгаад баярлаа. Анх удаагаас ийм хөвгчтэй тоглож байгааг нь харж байна л гэдээ. За тэгсэн үзэгчийн суудлаас Хиёма гэдэл чигрийг дууддیں۔ Тэгсэн чигэр ичээд Атая Карасу хоёр ч яаж зүгээр байх вэ? Тэр хөөрхөн бүсгүй чинь хэн бэ гэдэл чигэр ихчил гин. Үүний дараа нөгөө Японы зөвлөгч чинь шигшээн дасгалжуулагчийг заандаад үрдэн бол спортын бүх зүйл. Ямар ч хамаагүй аргаар Безулокийг бяцлал гин. Энэ хооронд Безулокийн хэд ялж чадна л гэсэн итгэлтэй байлаа. Тэгтэл Ариу миний өшөглөлтийг харсан уу л гин. За тэгээд удаагүй Эго орж ирнэ. Эго орж ирснээ шууд л эхний хагасыг гяс нэгтийл гин. Тэгснэ яаж гол оруулсан? Бид төлөвлөгөөгөө гаргасан ч эхэндээ бүтээгүй. Тэгтээ гол оруулж чадсан Итоширийн болон Исаги Йочгийн ачаар чадлаа. Бэлтгэлийн дагуу хоорондоо ойрхон тоглож Исаги Йочи ойрхон байгаа учраас сонголтууд нь үлэмж ихээр нэмэгдсэн. Яагаад тэгсийн Рин гэж асуудаг. Рин хариуд нь хамгаалалтыг нь давахын тулд золиос хэрэгтэй байсан юм. Тэгээд золиосонд Исаги яг таарч байсан л гэдэг. Эго шууд Исагигаас чи өөрийгөө золиос гэж бодож байна уу гэтэл Исаги үгүй ээ би өөрөө гол оруулна гэж хариултгаа. Тэгээд Эго талбайд байгаа 11 хүн бүгд өөрсдийнхөө Эгонд хөтлөгдөн тоглосон учраас ийм үр дүн гарлаа. Гэхдээ 2 дугаар үед бол өөр. Битгий сэтгэл хана. Эцсээ хүртэл тэмц. Гол 4 болтол битгий бууж үгдээд явнаа. Тэгээд явхаасаа өмнө 2 дугаар хагаст нэг л зөвлөгөө өгье. Бут нэргэл гин. За харин нөгөө талд Японы шигшээ багийнх нь яах вэ ийх үү гэд ярилцаж байтал Сая орж ирдэг. Тэгээд Саяс асуудал Сая хүснээ хий. Одоо надад хамаагүй. Би харьлаа гэд харих бэлтгэлээ хийдэг. Нөгөө хідэн ч гайхаад байж байтал Сая танаа ахлагч бид хоёр мөрийдсэн л гэдэг. Тэгснэ би анханасаа Безулок анхаарал татсан болохоор л орсон. Тэд одоо ч түүхийж тэдний зорилго нь танараас өөр. Энийг мэдсэн байхад хангалттай. Одоо энд байх шаардлага алга гэд явах гэтэл айгүй. Өөрсдийн чадвараа шалгаж хаана байгаагаа мэдэх гэсэн л гэдэг. Тэгснэ бид суулт орой. Энэ байдлаараа Японы шигшээ эзлэгдэж бид алга болох биз. Анх удаага ингэж шар гозоожин гэхэд Сая ухаарахад хэтэрхий хожимдож. Би явбал та нарт ялах арга байхгүй гэтэл айгүй. Байгаа штэл гэдэг. Тэгээд Сая шидо 2 урд гарахаар болдгоо. Рин Саяг тэгж хийснээс хойш үргэлж ахыгаа дэлхийн шилдэг довтлогч болж өөрөө 2 дахь шилдэг довтлогч болно гэдэгт итгэж тоглодог байжээ. Тэгээд нэг өдөр Сая Испани руу дэлхийн шилдэг клубын академи руу явхаар болжээ. Тэгээд Сая намайг явсан хойгоор битгий бууж өгөөрэй л гэдэг. Рин ч Японы шилдэг болцоход байж байл гэдэг. Саяч тийм ээ тэгээд дэлхийн тавцан руу гарцгаая л гэсэн байдаг. Рин ч Японы шилдэг болно гэсээр тоглосоор байлаа. Тэгээд нөгөө нэг цастай өдөр ирж байгаа юм да. Саяч ирснэ надаас илүү мундаг хүмүүс байгаа. Би мөрөөдлөө өөрчилсөн. Дэлхийн шилдэг хагас хамгаалагч болно гэдгийг. Ринч юу яриад байгаа юм бэ? Хамтдаа тоглож. Та нэг болж би 2 болно биздээ л гэдэг. Тэгтэл Сая тийм би шилдэг хагас хамгаалагч. Чи шилдэг довтлогч болно гэхийн завдалгүй Рин. Би дэлхийн шилдэг довтлогчийн дүү. Ийм юм хэлэх гэж ирсэн юм уу л гэдэг. Тэгсэн Сая одоо л ойлголоо. Хоёулаа дутууд үлмэг гэснээ чи ялбал би чиний мөрөөдлөөр явъя. Харин би ялбал бидний мөрөөдөл энд дуусна л гэдэг. Тэгээд өмнөх хэсэгт гарсан шиг Сая ялдаг. Ринч би маш их хичээсэн. Таныг орлохоор болсон. Багийнхаа төлөө тоглож амснараа Японы шилдэг болсон. Ингээд дуусах юм уу? Хэрвээ тантай цуг биш бол надад тоглох шалтгаан байхгүй eel гин. Тэгсэн Сая тэгвэл боль. Юуны чинь Японы шилдэг. Юуны чинь намайг орлох. Намайг дахиж хөлбөмбөг тоглох шалтгаан болгон ашиглахаа боль. Чи миний хувьд зүгээр л ядаргаатай дүү. Одоо надад чи хэрэггүй гэж хэлсэн байдаг. Ринч тэр цагаас хойш тоглохоо болохоор шийдэж. Ахыг дэлхийн шилдэг болгох гэсэн туршилт байж гэж өөрийгөө боддог. Миний мэдэх ах. Бүгд худлаа. Гэснээ ширээн дээрх зураг цомдрээ буулгаснаа. Үгүй ээ. Энэ бүх зүйл болоогүй юм шиг байж чадахгүй. Худлаа байгаагүй. Ингэж ахтаа өшөөтэй болжээ. Тэгээд Рин Исаги хоёрч талбай руу гартал шидав байхан тэрэ. Эгоч яагаад шидав гэж Итоши Сая гэх эгоистийн санаа юу болохыг харцгаая л гэдэг.
Шитоуч Ринийг харчхад хэн нь номер 1 болохоо үзцгээе л гэдэг. Шитоу Вакацукигийн оронд гарч ирсэн байт юм а. Яагаад нөгөө нүднийхээ гадуур хар хүрээтэй. Исаги Шитоу гарч ирснээр нөхцөл байдал өөрчлөгдөнө. Тэр өөрчлөлтийг атгаж хамгийн түрүүнд дасан зогтсон нь баатар болно гэж бодноо. За ингээд шигшээ багийнхан бөмбөгөө гаргаснаар тоглолтын 2 дахь үе эхэллээ. Никоч 16 дотор гарцаагүй оноо авдаг Шитоугаас хараагаа салгаж болохгүй л гэж бодно. Шитоуч бөмбөгөө Сая руу дамжуулдаг. Тэр үед нь Нико дамжуулалт авах үед булаанс гэж боддог. Тэгсэн Шитоу бүгдийг нь сүлжээд яваад өгдیں۔ Тэр хөдөлгөөнийг нь хараад Нико түүний хувьд 11-ийн эсрэг 11 биш, 1-ийн эсрэг 21 юм байна гэж ойлгодог. Тэр хооронд Саяч бөмбөгөө дамжуулж Шитоу бөмбөгийг нь авдаг. Дамжуулахад нь чигэр ирдэгч Шитоу Синдоу руу хайд юм да. Синдоу би Саягийн хийснээр л хийж гиснээ буцаагаад Шитоу руу дамжуулдаг. Чигэрич Шитоуг дэмжиж тоглож байна. Яг л Исаги Ринийг дэмждэг шиг л гэдэг. Шитоуч Синдоу руу хайж Синдоуч хажуу тийш Сая руу дамжуулдаг. Саяч бөмбөгөө аваад шууд л цогтдог. Тэгсэн цохоогүй Шитоу руу дамжуулсан байдیں۔ Шитоуч цохих гэсэн ашгүй харин Нико гарч ирэн бөмбөгийг аюулгүй болгодогч Шитоугийн хөлийг бас өшөөсдөг учраас алдаа болж шар хуудас авнаа. Исаги очоод сайн хамгааллаа гэтэл Нико алдаа хийхгүй бол зогсоож чадахгүй байлаа. Хамгийн аюултай цэгийг уншин бүгдийг харж байсан байтал Синдоу гай боллоо. Шитоугийн хөдөлгөөнийг нөхөж хамгийн эвгүй байрлал руу гүйсэн нь намайг хэсэг тэнэгэлзүүлж шар хуудас ахуулчихлаа л гэдэг. Шитоу тааруулан хөдөлж байгаа Синдоу гэрэлтэж чадахгүй байгаа ч бидний хувьд ядаргаатай байна л гэдэг. Тэгээд босох гэсэн өөрийгөө бас гэмтээжээ. Тэгснэ би тогломоор байна. Довтлогч болж чадаагүй ч энэ нүд болон тоглолтоороо довтлогч нарыг бяцлах хамгаалагчийн зугаатай байдлыг ойлгож байна л гэдэг. Шитоу Сая 2 чөлөөт цохилт хийхээр бөмбөгний ард ирсэн байлаа. Тэгээд Шитоу цохин гээд байж байтал Сая урам зоригийг битгий зогсоо. Одоо энэ мөчид хамгийн гайхалтай голыг төсөөлөл гэдэг. Тэгсэн Шитоу надад нэг хөдөлгөөн ороод ирлээ. Гэхдээ амар хэцүү. Чи гүйцэж чадах юм уу л гэдэг. Тэгсэн Сая намайг хэн гэж бодов? Шит ашиглаад мөрөөдлийг чинь биелүүлээд үгүй л гэдэг. За тэгээд шүүгч шүглээ үлээснээр Шитоу хөдөлтөгч хажуу тийш гүйдэг. Бүгд Саяыг зогхно гэтэл чигрийг ганцаараа дамжуулах гэж байна. Дээд хурдаараа зогсооно гэд гүйдэг. Саяд Шитоу руу дамжуулсан чинь чигрийн дээд хурдаараа ирэх мөчөөс нь 1 инчийн зайтай зөрүүлдэв. Тэгээд Шитоу Зообусе Зэн сайбо Драгон Драйвер. За ингээд 2-2 болж тэнцлээ. Исаги Шитоу өөрийн цохимоор байгаа цэг рүү гүйхэд чигрийг таслах гэж гүйсэн. Тэгтэл Хитоши Сая чигрийн хурд Шитоугийн хүссэн цэг өөрийнх нь дамжуулалт гээд бүгдийг хормын дотор тооцоосон л гэдэг. Тэгсэн энэ чинь миний хаагаад байгаа рефлекс биш үү л гэж боддог. Тэгснэ тарих болон биеийн рефлексээрээ хөдөлж байж л оруулна. Рефлексийг рефлексээр үржүүлснээр тэдний тоглолт бие дээрээ давхарлагдаж байж саяны гол орлоо. Висүлок Шитоугийн төсөөллийг харж чадаагүй ч Сая харан дамжууллаа л гэж боддог. Тэгтэл чигрийн хөлөө барин унлаа. Никоч мөн адил. Энэ бүгдийг харсан Эго сэлгээ хийхээр болжээ. Тэгээд оронд нь Рео болон Хёри 2 орж ирлээ. Тэгээд чигри Эгогийн хажуугаар өнгөртөл Эго сэлгээнд асуудал байна уу гэдэг чигри байхгүй л гэдэг. Эго уйлах юм бол эцсээ хүртэл талбайд гүйх биетэй бол. Наад бухимдал чинь одоогийн хязгаар чинь л гэдэг. Реоч Наги дээр очин хүлээлгчглээл гэдэг. Тоглолтын өмнө юм хэлсэн бололтой. Тэгсэн Наги эрхийг чинь мэдэж байсан л гин. Тэгснэ бид энд дуусахад арай эртэл байна гэдэг. Ринч бөмбөг гаргаснаар тоглолт үргэлжиллээ. Хёри урд орж ирснээр тактик нь өөрчлөгдлөө. Өдийг хүртэл бүгд Ринийг цөмөө болгон гүйж бүгд чадвараа ашигласаар ирсэн билээ. Хёригийн чадвар нь 50 харж тогтоох. Тимээс урд игнэнд зай гаргаж өгөх 50 техникч юм байна. Хёрич бөмбөгийг авахд дараа ирлээ. Исаги Хёри нэгийн эсрэг нэг тоглолтог тоглогч биш харин бидний хөдөлгөөнд тааруулж дамжуулдаг тоглогч л гэдэг. Тэгсэн чинь Хёри нарийн зайгаар хөлийн гадраараа Карасу руу дамжуултыг. Карасуч урагш явж байгаад арагшин дамжуулж Хёри авдаг. Исаги Хёригийн дамжуулалтад рефлексээрээ хариу үйлдэл үзүүлэх хэрэгтэй гэд урагшгүйнэ. Хёрич солгоогоороо эргүүлэхтэй хайдаг. Дамжуулалтрын дээр биш Наги руу ирж байлаа. Тэгсэн Нио ирж хамгааллаа. Наги энэ нөхөрч ядаргаатай юм аа. Ринийг ашиглаж суул гарч байхад чинь л гэдэг. Тэгснэ ямартай ч үсрий гээд үсэрч хойгоороо дамжуулдаг. Тэгсэн чинь Исаги Рины хойгоор ирж байд юм да. Тэгээд зохих гэсэн чинь айгүй ирнэ хүзүүч зүүлэх гэж ирлээ гээд хаадаг. Исаги энэ нөхөр эргүүлж байгаа цагт миний чадвар хэрэггүй нь л гэж боддог. Хаятыч бөмбөгийг авч Сая руу дамжуулдаг. Тэр хооронд Рео Эго юу гэж хэлснийг сандаг. Чамайг гаргаж байгаа ганц шалтгаан нь Шитоуг зогсоох гэхэд Рео би энэ бүх хугацаанд хамгаалагчдын чадварыг сайн харсан л гин. Тэгээд Реоч Сая Шитоу хоёрыг анхааралтай харж байгаад хөдөлдөг.
コピー成功。これがこの試合での俺の役割。カメレオンディフェンス гэж зогсоодог. Тэгснэ би энэ чадвараараа шидов зогсооно л гэдгийг. Исаги мухардмал байдлыг эвдэж довтлох хувилбарыг нэмсэн Хёр. Хамилын хамгаалалтаар шидов зогсоосон Рио сэлгийн амжилттай боллоо л гэж боддог. Шигшээ багч хажуугаас гаргаж тоглолт үргэлжилсэн. Шидов хөл бөмбөг бол спорт биш. Энэ бол амьдралыг тэтгэгч. Миний чадвар орон зайг мэдрэх. Гол оруулж энэ талбайд амьд үлдэх бүх зүйлийг хийдэг. Торгуулийн талбайн төгс төгөлдөр байдал. Торгуулийн талбай дотор нуруугаа харуулсан ч гол оруулж чадна л гэж боддог. Тэгээд сая Шидов руу хаяхад Шидовгийн хойно Рио шахан ирдэг. Рио Ниогийн чадварыг хуулбарсан байлаа. Тэгээд Шидов чи өгийн хуулбар төдийгээд зохиход Рио хүрснээр гагмар руу хөнгөн гихчэнд барьж авдаг. Шидов илүү их тесрэмээр байна л гэдэг. Хүмүүс ямар нэг зүйл үлдээхийн төлөө оршдог. Өөрийн гений үлдээх нь бүх амьд биетийн төрөлхийн програм. Хүмүүстэй харилцаж эсвэл гомдоох замаар дурсамжид нь үлдэх нь үнэтэй адил. Ямар нэг зүйл бүтээх тийм болмоор байна гэх хүсэлт бүр удамгээд энэ дэлхийд өөрийн оршихуйгаа үлдээх үйлдэл юм. Миний хувьд хөл бөмбөг тоглох нь үнэтэй адил гэж бодохдоо зэрэгцэн гагмар урагшин цөлтгөө. Тэгсэн сая бөмбөгийг цээжин дээрээ тогтоон шууд урагшин дамжуултыг. Шидовч бөмбөгний араас ганцаараа сул гараад явж байдیں۔ Тэгсэн гагмар урагш гарan бөмбөгийг мөрөгдөг. Тэгсэн Шидовスパークしろと肉踊るビッグバンドライブгэж оруулснаар энэ тоглолтод хамгийн анхны пловд орсон хүн нь Шидов болж таарав. Ингээд 3-2 болно. Исаги Итоши Сай гэх гоц авьяаснаар чөтгөр сэрэгчлээ. Энэ байдлаараа дуусах нь. Японы хөл бөмбөгийг өөрчлөх нь бид нар биш, тэр хоёр юм уу гэж бодноо. Тэгснээ Исаги Эго дээр очин ингээд дуусмааргүй байна. Яах вэ л гэж асуудаг. Тэгсэн Эго Безүлок аль хэдийн ялчихсан. Хэрвээ энэ тоглолтод ялагдвал Безүлокийг татан буулгаж би Японы хөл бөмбөгөөс хөөгдөх байлгүй. Гэхдээ та нар алга болохгүй. Шидов Рюсэ Японы хөл бөмбөгийн од болж Итоширийн Японы шигшээд орох байлгүй. Харин бусад нь алдартай их сургуульд орж дотоодын лигт тоглох боломжууд нээгдэнэ. Үүнээс цааш Безүлокт байсан чинь давуу тал болно. Үгээрээ бахарх. Бид аль хэдийн ялчихсан л гэдэг. Тэгсэн Исаги хинт хамаатай. Японы хөл бөмбөгийн ирээдүй. Дараа нь ирэх баталгаа гэд хамаа алга. Бид одоо энд ялмаар байна. Дараа гэж байхгүй. Ялагдах нь үхэхтэй л адил. Гэвч бид хараахан үхээгүй байна. Дэлхийн шилтгэс өөр юу ч хэрэггүй. Биднийг ялуул хөгийн дөрвөн нүдэт минь. Энэ Эгог та зааж өгсөн бидтэй л гэдэг. Эго хариуд тэгвэл цаашид юу ч болж мэдэх төлөвлөгөөгөөр явъя. Чиний ээлж гээд баруу гараад ирнэ. Ингээд Отаяг баруугаар солино. Тэгээд Эго өдийг хүртэл миний төсөөлснөөр явсан ч тэрний доторх Эго миний төсөөлнөөс ч илүү байна л гэдэг. Тэгснэ одоо тэд хөл бөмбөгийн хамгийн халуухан цэгийг бүтээж магадгүй л гэдгийг. Ринч урд игнэнийхэн бүгд бүх энерги довтлоход ашиглана. Өгсөн ч ялан шүүс гэдэг. Ингээд Безүлокийнхан хамгийн хүчирхэг довтлогооны байрлалд оржээ. Исаги бөмбөгөө гаргаснаар тоглолт үргэлжиллээ. Тэгээд Исаги баруу хэрвээ өөрийнхөө бүсэд бөмбөгөө авчихвал гол оруулах боломжтой. Би барууг түүний бүс рүү замчилж бүгдийг нь давна. Би өөрөө гол оруулна гэж боддог. Тоглолтын өмнө Эго баруутай ярьсан байдаг ба чамайг солих үед Юкимия Киню талбайд байвал жигүүрээс нь бөмбөг залалтаар тэдний байрлалыг алдагдуулна. Бусдад нь Юкимия та хоёрын чадварт тулгуурлан довтол гэж хэлсэн. Гэхдээ тэднийг битгий тоо. Чи тоглолт дуустал Исаги Йочиг залхих талаар бод гэж хэлсэн байдаг. Рин Исаги хоёр хоорондоо дамжуулж байгаад хойшоо Хёрд өгдөг. Тэгсэн тэр хоёр хоёулаа зэрэг хөдөлдөг. Тэгээд Ринийг Синдо авсантай зэрэгцэн Хёр Исаги руу дамжуулдаг. Хаятч булаахаар Исаги дээр ирэхэд бароо төрүүлээд булаагаад аваад явдیں۔ Хаяты бүр гайхаад орхидог. Үүнийг харсан Эго баруугийн тоглох арга барилд оновчтой байдал байхгүй. Хөл бөмбөгийн тухай илүү их мэдэх тусам гарганд нь орох амархан. Хинч байсан хамаагүй өөрийнхөө ашигын төлөө бүгдийг эмх замраагүй болгодог хаан учраас Жокер болгосон юм аа л гин. Баруу дээр дараа 90 хамгаалахад баруу гол руу харах үед нь дараа дамжуулалт уу? Үгүй ээ, чи өөрөө цогтөг төрлийн хүн биз дээ. Эндээс цохих газар байхгүй л гэж боддог. Тэгтэл Исаги дамжуул баруу л гэдгийг. Дараа дугаар 11 рүү дамжуулаад бөмбөгөө авах нь эсвэл өгөөж болгож өөрөө дотогш орох гэж байна уу гэхийн завдалгүй баруу жигүүрлүүн дардیں۔ Тэгээд дараа дамжуулах нь гээд хөлөө явуултал баруу дахиж хуураад цогт юм да. Тэгсэн шом онцгоно. Гараад ирсэн бөмбөгч Юкимия дээр ирнэ. Юкимия хамгаалалт нь суларчглаа. Баруу яалчгүй их замраагүй байдлыг бий болгочихлоо гэж бодоход Теппи ирж хамгаалдаг. Тэгтэл Юкимия пловд орох цаг боллоо гэд бүхнийг төлөвлөж нэг алхам урд юм байна гэд хөдөлдөг.
Тэгснэ зүүн дарах гэж байгаа болоод баруун дарж хажуугаар нь гарна. Тэгснэ хүмүүсийг саад дотгор мэтээр явж гудамжны хөлбөмбөгийн хэв маягаар залдаг. Тэгээд цохих цэгээ харж байтал бурд нь Нео гарч ирэн цохих цэгийг нь хаадаг. Тэгсэн ч өөр цохих цэг хайн өшөөлдөг. Бөмбөгч эргүүлэхдээ явж гоолны цаг. Энэ мэдрэмж болов байх нэ гэтэл Айку мөргөн зогсоодог. Айкуч хамгийн аюултай цэгийг бүх биеэрээ мэдэрчин гээд дахиж очин мөрөгдөг. Айкуч бас пловд орсон байлаа. Арай л хурдан дуусчих шиг боллоо. За яах вэ? Энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Ингээд дараагийн хэсэг хүртэл түр баяртай.